Group-ийн Nomadia Pictures кино уран бүтээлчдийн дунд Film Pitch Mongolia 2018 кино төсөл сонгон шалгаруулах арга хэмжээг хоёр дахь жилдээ зохион байгуулах гэж байна. Энэхүү арга хэмжээнд кино продюсер, найруулагч, зохиолчд болон кино урлаг сонирхогч хүн бүхэн оролцох боломжтой бөгөөд энэ нь тус салбарт кино үйлдвэрлэлийн цэгцтэй шат дараалал, зөв систем нэвтрүүлэх зорилготой юм. Та төслөө илгээхдээ www.fpm.nomadiapictures.mn сайт руу нэвтрэн товч анкет бөглөн киноны товч танилцуулга, найруулагчийн захидал, төсвийн төлөвлөлт, хэрэв төлөвлөсөн бол кино багийн танилцуулга гэсэн материалуудыг хавсарган илгээх юм. Бидэнд ирүүлсэн материалаас шилдэг төслүүдийг сонгон 10 дугаар сарын 26-ны өдөр Prime Cineplex кино театрт төсөл танилцуулах уулзалтанд хэлэлцүүлнэ. Nomadia Pictures шалгарсан дөрөв хүртэлх төслөөр 2019 онд кино бүтээх гэрээг хийх юм. Дэлгэрэнгүй мэдээллийг та FPM цэг Nomadia Pictures MN хаягаар болон Nomadia Pictures Facebook хуудаснаас аваарай. Film Pitch Mongolia 2018 кино уран бүтээлч та бүхнийг урьж байна.